Тэ. За, сайжруулдаг гинэ заяа. Эхний челленжээр бүгдээрээ Булдаг 3x-ийг идсэн, хоёр дахь челленжээр бүгдээрээ үнээ нэг амьсгаагаар. За, өнөөдрийн дөрөв дахь челленжээрээ биш, гурав дахь. Эхний челленжээр бүгдээрээ Булдаг 3x-ийг идсэн, хоёр дахь челленжээр бүгдээрээ үнээ нэг амьсгаагаар уусан. Харин өнөөдөр бүгдээрээ гурав дахь челленжээр харазны усанд өнөөдөр орох гэж байна, guys. Харазны усанд орох утга учир, харазны усанд орохоос өмнө юу сэргийлэх үү, харазны усанд орсны дараа юу болох вэ гэдээ одоо нэг юм дүрэм маягийн юм байдаг юм байна. Энийг одоо уншвал тий. За, харазны усанд орохын гол утга учир нь харазны усанд одоо орсны дараа биеийг одоо юм хасах цэнэгтэй ионоор цэнэглэж, тэгээ биеийг сэргээж өгөхөөс гадна хүний биеийн цусны эргэлтийг сайжруулдаг гинэ заяа. Харазны усанд орохдоо анхаарах зүйлс гинэ. Харазанд орохдоо бие хэр буруутгахгүй байх, эмэгтэй хүн юм бол биенийхээ юм гадагшилсны дараа цэвэр ариун үед за энэ жоохон эмэгтэй биш. За, ямар ч тааш би биеэ хэр буруутгахгүй байлгасан, өнөө өглөө шууд гарахын өмнө нялга усанд орж гарсан байгаа. За, өргөл барьцыг лусын болон савдгийн эзэнд чин сэтгэлээс өргөл өгөх, үүнд товлсон газараа хүрэхээс өмнө гол уснаас хол аагтай бор цай, шар тостой сүүтэй цайг бүлээнээр өргөөд хангаа дэлхийдээ лус савдагтаа өргөх гэж штэ. Цай яах вүлээ? Цай байхгүй штэ. За, юу яая? Сүү аваад сүү өргөөд сүү будаа хоёр аваад сайхан хангаа дэлхийдээ өргөчээ те. За, 3-5 секунд ороод гарахад л болно. Дахин эргэн орох нь салхи авах аюултай гинэ. Окей, 3-5 секунд л орж гарах юм байна. Окей. За, бэлдэж ирэх зүйлс: усанд орох хувцас, гарч ирээд солих дотуур хувцас, бандаашиг. За, окей, байгаа. Уснаас гарч ирээд бие арчих альчуур, халуун дулаан хучлаг, таавчиг, халуун цай, шор тостой байвал сайн. Шинэ тэргээ дулаан байх ёстой, салхийг авах болохгүй. За, окей, парын тултал тавиад тавьчихна. Хамгийн сүүлд нь тэгээд харазны усанд ороход танд зоригл хэрэгтэй гинэ. Окей. Харазны усанд ороход танд зоригл хэрэгтэй гэж шүү guys. За, окей, бүгдээрээ тэгээд тэгээд зүрх судасны өвчтөй хүмүүс ер нь харазны усанд орж болдоггүй гэсэн шүү. Тэрийг бас анхаараарай. За, дээр жаах те. За, тэгвэл шууд хөдлөе доо. Шууд харз руугаа go. Йой йой йой. Яа, фиста яг суух шүү дээ. Тэрийг харуулснаа да. Фиста юм аа. Хаашаа юм болоо?